Нөрөлдөлье. Тэр Монгол улсын хүн ам өнөөдрийн байдлаар 2,970,000 гаруй байгаа юм байна. За энэ оны 1-ний 7 сарын байдлаар 47,500 хүүхэд төрсөн нь өнгөрсөн оны мөн үеийнхээс 3.4% өссөн бол харин 2013 онд төрөлт 7.7% өсөж байсан байна. За тэгвэл засгийн газар өнөөдөр хүн амын хөгжлийн талаарх цогц баримтчиг хүүхдийн эрхийн тухай хууль, за хүүхэд хамгааллын хууль, гэр бүлийн тухай хуулийн шинжилсэн найруулгыг боловсруулж улсын их хурлд өргөн барихаар зэхэж байгаа юм байна. За үүнээс өмнө 2004 онд батлсан хүн амын хөгжлийн талаар баримтлах бодлого нь лооцон төдий шинж чанартай байсан гэж хүн амын хөгжил нийгмийн хамгааллын яамныхан үзэж байна. Ажхам нийгмийн эдийн засгийн одоо хувьд дээр яаж шийдэх юм, үр дүн яаж гарах юм гэдэг тал дээр бол тодорхой зохицуулт бол орхигдсон. Зүгээр л одоо тэд онд хүн амын тэд хүргэнжээд юм лооцгийн шинжтэй ийм бодлогын одоо чухал тухай босруулсан юм байна лээ. Тэгэхээр одоо бол бид энэ удаагийн энэ хүн амын хөгжлийн зохицуулт юм байна чи босруулахдаа бид тухайн үед одоо нийгмийн эдийн засгийн үр өгөөж ямар байх юм те өсөлт хэдэн хувьтай байх юм тэрнтэй уялдаад хуамын мөсөлт хэд байх юм те бодит боломж юу байх юм бэ гэдэгт бол нэлээд судалгаа хийсэн. За энэ хүн Монгол улсын хүн ам өсч 2015 оны эхний улиралд Монгол улс 3 сая дахь иргэнээ үлгэдэж авах гэж байгаа боловч хүн амын өсөлтийг дагсан амарчих газар, сургууль цэцэрлэгийн асуудал хүндэвтэр байсаар байна. За цэцэрлэгийн насны хүүхэд жил тутам 3-4,000 гар нэмэгдэж хүүхдийн тоо тухайн хороонд байгаа цэцэрлэгээс айл хэдийн 3 давсан гэсэн мэдээлэл байна. Ингээд 8-р сарын сүүлээс эхэлсэн цэцэрлэгийн бүртгэлийг иргэн сануулъя.